Энэ хэлэлцээрт 2025 оны 2 сарын 5-ны өдөр сангийн сайд гарын үсэг зурсан юм байна. Хэлэлцээртэй холбоотой 5 асуулт байна. За, нэгдүгээрт, гэрээний ерөнхий нөхцөл хаана байгаа юм бэ? Зээлийн хэлэлцээрийн зүйл 1-ийн 1-ийн 0-1-т энэхүү хэлэлцээрийн хавсралтад тодорхойлсон ерөнхий нөхцөл нь энэ хэлэлцээрийн саршгүй нэг хэсэг байна гэж заасан. А гэхдээ ерөнхий нөхцөлийн өөрчлөлт нь байгаад байдаг, ерөнхий нөхцөл нь хавсралтаараа байхгүй байна. Гишүүдэд тараагдсан материалд ч тэр, дээд цэг парламентад ч тэр. Энийг нэг тодруулж өгөөч. За, хоёрдугаарт, зээлдэгч энэхүү хэлэлцээрээр хүлээсэн үүрэг дуусгар болох огноо гээд хэлэлцээрийн зүйл 4-ийн 4-ийн 3-т байгаа. Гарын үсэг зурсан өдрөөс хойш 20 жил. За, гэтэл үндсэн төлбөрийн эргэн төлөлтийн хугацаа 2030 оноос хойш 25 жил. За, сангийн сайд таны танилцуулж байгаа танилцуулгаар 30 жил. А санхүүжилт хаагдах хугацаа 2029 оны 12 сарын 31. Энэ ямар одоо учир утгатай зөрүүтэй юм цаг хугацааны хувьд зөрүүтэй асуудлууд яваад байна вэ? Энийг нэг тодруулаад өгөөч. За, гурав дахь асуулт. Төсөл хэрэгжүүлэх нэгж гэж байгуулах юм байна. Эрчим хүчний яамны дэргэд байгуулах гэж байгаа юм байна. За, Эрдэнэс Монголд саяхан Эрчис Монгол гэдэг нэг компани байгуулагдсан байх аа. Эрчим хүчний бүх төслүүдийг хариуцж байгаа компани гэж ойлгосон. Тэгээ одоо энэ тусдаа дахиад ийм нэгж байгуулагдаад явах юм уу? Эрчис Монголтойгоо ер нь яаж уялдах гэж байгаа юм бол оо? Энэ төрийн өмчит компаниуд энэ төслүүд ер нь хоорондоо яаж уялдах юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. За, та тодорхойлолт хэсгийнхаа дөрвийг нэг хараад өгөөрэй. За, байнгын хорооны дарга хэсгийн дээр тодруулаад өгнө. Чойрын дэд станц гэж зээлдэгчийн Дундговь аймгийн Чойрт орших мөн нэртэй дэд станц байна гэсэн баг. Чойр ямар үндслээр одоо Дундговийн харьяанд очиж вэ? За, энэ асуултууд дээр тодорхой хариулт аваад дараа нь саналаа хэлье. За, хариулт өгье. Сангийн сайд Болдын Чохлоо. За, Өрөнзөө гишүүний асуултанд хариулъя. За, гишүүн ээ, өнөөдөр бол соёрхон батлуулахаар өнөөдөр бид нар хэлэлцэж байгаа шүү. За, өмнө нь бол их хурал дээр танилцуулагдаад гэрээний ерөнхий нөхцөл дэлгэрэнгүй байдлаар эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор 2025 оны 1 сарын 13-ны өдөр хэлэлцэгдээд дэмжигдсэн гэсэн үг. За, тийм учраас өнөөдөр дахиж энэ дээр соёрхон батлах үед бол гэрээний ерөнхий нөхцөлүүд бол хавсрагддаггүй байгаа. Шаардлагатай бол танд одоо өгчихье. За, нэгдүгээр, за хоёрдугаарт тэр нөхцөлүүд дотор ерөөсөө л ийм л байгаа. За, одоо ингээд соёрхон батлагдмагц гэрээгээ ашиглах эрх нь нээгдэнэ. За, ингээд нээгдмэгц 5 жилийн хугацаанд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөнө. Өөрөөр хэлбэл энэ зээлээ ашиглаж дуусгах ёстой энэ хугацаанд. За, тэр хугацаа нь бол ингээд 29 онд, за 29 оноос цаашаагаа бол 25 жилийн хугацаанд үндсэн зээлийнхээ төлбөр рүү ороод төлөлт эхлээд явна гэсэн үг. Ингээд 5 дээр нэмэх нь 25 буюу нийтдээ 30 жилийн хугацаатай гэсэн үг. За, төслийн нэгж болон бусад асуудлаар сайд хариулах уу? Тэндээс хариулах юм уу? Ажлын хэсгээс хариулах уу? За, тэр ерөнхий нөхцөлүүдийг өрийн төвийн сайд нэмж хариулъя. За, ингэнэ ёо Өрөнтэй гишүүний асуултанд нэмээд хариулъя. Эрчис Монголтойгоо яаж уялдах вэ гэдэг ингэхлээр засгийн газрын тогтоол гаргаад энэ 2025 оны 3 дугаар сард гарсан эрчим хүчний төрийн өмчит хувьцаат компаниудын 66%-ийг Эрчис Монгол компани, 34%-ийг эрчим хүчний яамд хариуцуулсан. Одоогийн байдлаар Эрчис Монгол компани маань ерөнхийдөө бол хүний нөөц эднэр бол бэлэн биш байна. Бид одоо менежментийн төр аргаж хагаад явж байгаа. Энэ менежментийн эрхээ шилжүүлж аваач гэдэг ийм хүсэлтийг хэлэлцээрийг бол Эрчис Монгол компанид өгж байгаа. Энэ зээлийн хэлэлцээр бол Эрчис Монгол компанитай одоо хамаагүй тусдаа засгийн газар өөрийнхөө нэрээр зээл авч байгаа учраас энийг засгийн газрыг төлөөлөөд төрийн захиргааны төв байгууллага нь эрчим хүчний яам учраас манай яам энийг төслийг хэрэгжүүлээд явна. За, энэ гэрээний төсөл дээр манай сангийн яамны ажлын хэсэг маань тэр орчуулгын алдаа гарсан уу? За, 3 дугаар энэ дээр. За, өөрийн төвийн гишүүний асуултанд хариулъя. Сангийн яамны өрөө удирдлага хэлтсийн дарга Гантогтох. За, зээлийн гэрээний хавсралт хэсэг дээр байгаа тодорхойлолтон дээр байгаа энэ хэсэг дээр Говьсүмбэр аймгийн нэрийг Дундговь гэж. Андуурч бичигдсэн ийм алдаа байгаа. Энэ бол механик алдаа. Тэгээд энэ алдааг бол Дэлхийн банктай манайх яриад энэ алдаагаа засаад одоо гэрээ саяархан батлагдаад төрийн мэдээлэл рүү хэвлэгдэхийн өмнө ингээд механик алдааг засварлаад ингээд оруулахаар ингээд тохирчихсон байгаа. За зээлийн хугацааны хувьд бол сая сангийн сайд хэлсэн 25 жилийн хугацаанд эргэн төлөгдөх 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх ийм нөхцөлтэй гэрээ байгаа. За Болдын уянг За өөрийн төвийн гишүүн тодруулж асууя. Тэр нэг 9.4 сая долларын асуудал байгаад байгаа шүү дээ. Энэ хуваарь 2-ын хэсэг 3-ын Б-гийн 1 дээр байгаа даа. 24 оны 3 сарын 31-ний өдөр буюу түүнээс хойш хугацаанд ангилал нэгд хамаарах зөвшөөрөгдөх зардал зориулж татан авсан 9 сая 9.4 сая ам доллар гэдэг. Энэ одоо өмнө нь хийгдсэн хэлэлцээр зурхаас өмнө авчихсан зүйл яриад байна уу? Ямар асуудал яригдаад байна? Энийг нэгдүгээр тодруулъя. Тэгээ ер нь бол би ойлгож байгаа соёрхон батлагдахаар орж ирж байгаа гэдгийг ойлгож байгаа. Тэгээ ядаад энэ чинь бүхэл бүтэн аймгийн нэр андуурч тавьчаад соёрхон батлахаас өмнө энийг засаад оруулдаггүй юм чинь хуулийн төсөл бэлтгэгдээд орж ирж шээ. Тэгээ байнгын хорон дээр яригдахдаа ийм алдаа гарчихсан юм а гэдгээ хэлээд байнгын хорооны дүгнэлтээр ч гэсэн одоо засах барих нөхцөлийн одоо оруулж болдоггүй юм уу? Эсвэл үнэхээр боломжгүй байдаг юм уу? За 3 дугаар индэрээс гүйцээж хариулъя. Нэмж хариулъя. За өөрийн төвийн гишүүний асуултанд хариулъя. Гэрээний авсралтан дээр заасан байгаа 47 сая ам долларын дүнг за энэхүү төслийн төсөлд энэ гэрээн заасан төсөлд зориулан зарцуулна гэж заасан. За 9.4 сая ам доллар гэдэг бол нэг удаадаа татан авах одоо withdrawal буюу disbursement-ийн одоо нөгөө ашиглалтын дээд хэмжээг зааж өгч байгаа ийм хэмжээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө өмнө нь авч байгаа зээл биш. Энэ 47 сая ам долларын зээлийн гэрээний хүрээнд нэг удаадаа татан авалт хийхдээ дээд нь 9.4 сая ам доллар зарцуулна шүү гэсэн ийм хязгаар гэж ойлгож байна. Тэр андуурсан асуудал дээр тайлбараа аль шатандаа яагаад засаагүй одоо хүртэл явчхаад байгаа юм? За энэ Говь-Сүмбэр аймгийг Дундговь гэж андуурч бичсэн зүйл дээр бол өргөн баригдах хугацаанд бол зээлийн гэрээг зурагдсан буюу одоо Дэлхийн банктай цахим системээр зурсан энэ зүйлийг бол ингээд их хуралд өргөн барьсан байгаа. Тэгэхээр энэхүү алдааг бол одоо яг төрийн мэдээлэлд хэвлэгдэхээс өмнө засах бол бүрэн боломжтой. Албан ёсны орчуулган дээр бас засагдах бүрэн боломжтой юм зүйл. Өө энэ чинь асуудал шүү дээ. Улсын их хурлаар ороод эцэслэн батлагдж байгаа зүйл дээр засагдаагүй байна. Тэгээ улсын их хурлын шийдвэр гарчихсаны дараа тэгээ та нар засах гээд байгаа юм уу? Юу хариулаад байна? Ерөнхийдөө бол одоо засагдахад бол бүрэн боломжтой. Дэлхийн банктай бол одоо бид нар ингээд энэхүү алдаагаа засна ингээд хоорондоо албан бичиг солилцсон байгаа. Тэгэхээр одоо Дондог дарга энэ дээр хариул даа. Ажлын хэсгийн нэгдүгээр микрофон. За, засгийн газраас өргөн мэдүүлсэн гэрээ соёрхон батлах тухай, зээлийн хэлэлцээр соёрхон батлах тухай хууль дээр бол зөвшилцөөд гарын үсэг зурчихсан хоёр тал хоёулаа албан ёсны гарын үсгээ зурчихсан төсөл дээр ийм алдаа гарч ирсэн. Техникийн гэж хэлэхээр алдаа, Говь-Сүмбэр аймаг гэдгийг Дундговь гэж бичсэн ийм алдаа гарч ирсэн. Их хурл бол соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэж байгаа. Энд хавсаргаж орж ирсэн гэрээ дээр алдаа гарсан алдааг бол засгийн газар нөгөө гарын үсэг зурсан талтайгаа засах шаардлагатай байгаа. Тэгээ өнөөдөр их хурлын шийдвэр эцэслээд гарчихаар яах юм? Хэлэлцээр соёрхон батлахаас өмнө энэ алдааг бол амжуулж засах ёстой. Тэгэхээр чи бид эцэслэж соёрхон баталж болохгүй нь шүү дээ. Тийм үү? Энэ чинь янз янзын төвшөнд бас их хурлаар ороод шийдэгдсэнийг араас нь үг үсэг битгий хэл цэг таслалтыг ч хүртэл өөрчлөх ямар ч боломжгүй болдог шүү дээ. Тийм үү? Тэгээд яагаад энэ дутуу юм одоо орж ирээд ингэ яваад байгаа юм? Энэ өөрийн туяаг шин зөв л олж л харсан л байна л да. Ийм алдаа байж болохгүй л дээ. Бүхэл бүтэн аймгийн нэрийг сольж тавьчхаад тэгээ ингэ явж байдаг. Тэгээ хэрвээ цаад талаас чинь хариу ирэхгүй бол хэдүүлээ яах юм? Өөрчлөхгүй бол яах юм? Улсын их хурлд ороод соёрхон баталсан байж байдаг. Ийм л асуудал үүснэ. Гэхдээ зүгээр батлахаас татгалзаж байгаа даа биш. Ийм алдаатай зүйл баталж болохгүй гэдэг дээр л асуудал яригдж байгаа шүү. За. За.